Хоёр гэхдээ байж би нэг юмсч. Та хоёр яг нэг хамт юм хийдэг те. Яагаад хоёр хамт? Үгүй. За тий. Тэр сад бас спидийг бас маах бас мэдэхгүй бол бас та бүхэн мэдж санаж байгаа. Болж байгаа хөө тий. Рэп Дилбек вау. Гаддан зохион байгуулдаг байсан. Та бүхэн Наад чинь над залруулах хэрэгтэй. Өглөөний цайгаа уусан. Гэхдээ яг сая шингэлтийнхэн цаг нь одоо олцсон. Бас ойлгомжтой шүү дээ. Нэг байрны гадаа сааданд суугаал байрны ах нарт юм хуманд нь гүүгээл тэгэл өөр байрныхан байвал бас хөөчвөл хөөчөл хөөгдөл хөөгдчил тийм л өсөр нас байсан биз. Бид нар тэгтээ ер нь амар их тийм чийл юм шиг мөртлөө амар аюултай тоглоом тоглолт гэсэн шүү дээ. Гаражн дээр гүүгээл тэгсэн нэг голд нь байсан нэг гараж авч тий. Нэг нь авцсан байнгут чи үсрэхгүй бол аймхаа суг гингүүд яалч үсэр тэгээ. Тэгээ үсэр тэгээ хамгийн гол үсрэхтэй юм итгэлгүй гингүүд яг очоо маа. Ундаг. Би бол гэхдээ өөрийгөө хохирогч гэж боддог шүү дээ. Энэний яг одоо энэ 90 зууны одоо л ингээл хаашаа л юу л сонсон чи инг тэг аа тий. Чи мөнгө ол яа ий зүгээр бүх л юм тийм. Та бороотой үед Би хүртэл зарим юм болж дом дээр болохгүй. хүртэл заримдаа тий. Тэ залхаа бол чамтай ерөөсөө яриадах юм байхгүй. Бас заримдаа бас залхуурч болно шүү guys. Тэ бас амарх Би хэрэгтэй. зүгээр тоглосон гэж. Хүм. За дараагаас дүү. Сайт Бодос- яваар амар Түүнээс дийбэрч байдаг. Намайг сэвэрэ кая. Өөрийгөө сэвж. Чийл. Чийл мэн.